Эдийн засгийн эргэлтийг эрчимжүүлэх, жижиг дунд бизнес эрхлэгчийг дэмжих зорилгоор сар шинийн баярыг өгтөн зохион байгуулж байгаа Амар байноу 2023 өргөтгсөн үзэсгэлэн худалдааны нээлт өнөөдөр боллоо. Тус үзэсгэлэн худалдаанд анх удаа 21 аймаг нийслэлийн 9 дүүргийн 1000 гаруй жижиг дунд бизнес эрхлэгчид оролцсон юм аа. Сар шинийн баяраар 1.3 их 80 төгрөг гадагшаа урсдаг гэсэн судалгаа байдгаан. Харин тус үзэсгэлэн худалдаанаас их оронч худалдаа авалт хийснээр гадагшаа урсаж байгаа мөнгөний тодорхой хувь нь Монголд өлдөх боломжтой юм аа. За тус үзэсгэлэн худалдаанд анх удаагаа 21 аймаг нийслэлийн 9 дүүргийн 1000 гаруй жижиг дунд бизнес эрхлэгчид оролцож үндэсний хувцас гоёл чимэглэл, хүнсний бүтээгдэхүүн, цагаан эдэ зэрэг 15-аас 20 мянган нэр төрлийн бараа бүтээгдэхүүнээ түрээсийн ямар нэгэн төлбөргүйгээр худалдаалж байна. Уус ани анхудаа хийж байгаа шүү дээ. Урд нь ийм одоо үстэн худалдаа зохион байгуулж байгаагүй. Тэгэхээр анхудаа хийж байгаа учраас ер нь эх оронч одоо байдлаа хадгалаа. Эх орныхоо бүтээгдэхүүнийг өөрсдөө хэрэгэлд сурцгаая. За дээрэс нь ялангуяа Улаанбаатар хотын зах зээл дээр хөдөө орон нутгийн бараа бүтээгдэхүүн. Одоо энэ махны махтай холбоотой асуудал, сүүсүүн бүтээгдэхүүнтэй холбоотой асуудал гэдэг өрөөсөө бара бүтээгдэхүүний сурчлагын гол одоо борлуулалтыг зах зээлүүд Улаанбаатар руу тоххой. Тэгэхээр эндээсээ бид нэ одоо эхлэе. Энд дээрээ одоо эх орноо тэмцэн байдлаар эх орон судалгаа холбоо тэмцэн байдлаар үнэн ч одоо тийм хөдөлгөөн авчлаа гэдэг бид бол ажлыг Улаанбаатар хот бид санаачлахгүй хэн санаачлах вэ? Одоо хийхгүй л хэзээ хийх вэ гэдэг ийм одоо байдлаар бид нэг хорондоо ярилцаж чад өөрөө гээд тэгээд ажлыг бол сарын дотор зохион байгуулсан эсвэл үр дүнтэй байна. Хүмүүсийг хамт цаатай байна. Энэ цаашаа улам өргөжүүлсэй гэж бодчих. Тэгээд дотооддоо валютын нөөцөл хадгалах хамгийн гол одоо ачаал бүтэн тэнд оршиж байгаа шүү. 21 аймагаас ирсэн аж ахуйн нэгжүүд 3-5 хоногийн дотор бүтээгдэхүүнээ зараад дахин бараагаа авахар явж байна. За мөн соёлын амтай хамтран Монгол улсын өнцөг болон бүрд байгаа соёлын үеийн онцгой бүтээлүүдийг дэлгэн харуулж байгаа юм. За мөн хүүхдэд хэрэгтэй танин мэдхүйн бүтээгдэхүүнийг иргэд маш ихээр худалдаа авч байгаа юм. За мөн гэртээ хийж болох сонирхолтой зүйлсийг дэлгэн тавьсан AR, VR технологиор бэлэг дуурсгал соёлын бүтээлүүдийг дэргэдэн байгаа мэт үзэх боломжийг олгож байна. Энэ одоо бас үсгэлэн худалдаа маань 30 өдөр үргэлжилж байгаа учраас энд орж ирж байгаа бас хэдэн зуун жижиг дунд үйлдвэрлэгч нарын одоо хэдэн мянган бүтээгдэхүүнүүдийг бүгдийг нь зураг баримтжуулаад зурагжуулаад онлайн бизнес одоо онлайн шопинг одоо бүх энэ жижиг дунд үйлдвэрлэлүүдийг гадаадад бас экспортлох боломжийн нэг зорилгоор онлайн дэлгүүр нэгдэж байгаа. За тэр дэлгүүрийн бас энэ зургуудыг зураг авалтуудыг бол одоо яг энд хийгдэж байгаа маа. Тэгэхээр бас дараагийн удаад одоо бүх Монголын бас энэ жижиг дундын бүтээгдэхүүнүүд байна гадаадад гарах бас ер нь өөр өөр аймагуудаас бас энэ бүтээгдэхүүнүүдийг шууд худалдаж авах боломж нэгдэж байгаа маа. Энэ маш их зүв алхам болсон. Бид нар нэгдүгээрт одоо энэ хөдөөнөөс ирж байгаа хоршоологчт маань одоо шинэ хуулийнхаа дагуу ингээд нэгдэж ажиллаад эснээс хойш одоо ингээд ямар нэгэн лангууны төрөөс төлөхгүйгээр ингээд бүтээгдэхүүнээ танилцуулж байгаа маш их баяртай байгаа. Тэгээд бас одоо эхний өдрөөс орлого бас их гайгүй юм хүмүүс бас танилцж байгаа. Бүтээгдэхүүнтэй маань танилцж байгаа. Тэгээд хоршоо манайх бас энэ жил нөгөө жижиг дунд үйлдвэр хоршоо дэмжих сангаасаа зээл авсан хоршоо байгаа. Анхныхаа тийм хоршоо байгаа. Тийм учраас одоо ерөнхийдөө маш сэтгэл өндөр юм. Бид нэр аль улсад ямар арга технологиор юу ямар орцоор орсныг мэдхгүй үнтэн үнтэн эмийн сангуудаар ашигтай бактериуд худалдаж авч ууж байгаа шүү дээ, тий. А энэ бол яг цэвэр одоо малын гаралтай бүтээгдэхүүнд тоормог, айраг, тарг гэдэг нэг эстэг бүтээгдэхүүн дотор чинь яг цэвэр антибиотикны эсрэг ашигтай амьд бактериуд агуулж идэг. Цаашид тус үзэсгэлэн худалдааг жил бүр уламжлал болгон зохион байгуулахар төлөвлөж байгаа маа. За үндэсний үйлдвэрлэл гэдэг бол жижиг дунд үйлчилгээ эрхлэгчдэр суурилдаг. За тиймээс тэднийг бодлогоор дэмжиж ажлын байраа хадгалахад зохион байгуулалтын арга хэмжээ авах шаардлагатай гэдгийг нээлттэй үеэр онцоллоо.